Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг МЖил радио танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. МЖил радио мэдээ. Сайн байцгаана уу? МЖил радио тавханд 17 дугаар жарны галзуурлагч хэмээх модон хөнжилийн морь цаг буюу 2015 оны 3 дугаар сарын 10-ны өдрийн 12 цагийн мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Шугам татах газрыг чөлөөлөхөр болжээ. Нийслэлийн засаг даргын санхүү эдийн засгийн асуудал хариуцсан орлогч бата нүүлгэн шилжүүлэлтийн төлөвлөгөөг хэрэгжүүлэх хороо ажлын хэсэг байгуулах тухай А175 дугаар захирамж гаргасан байна. Энэхүү захирамжаар Азийн хөгжлийн банкны зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлж байгаа Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөрийн зээлийн 1-р үе шатанд хэрэгжүүлэх Силбэ Баян Хөшүү дид ариутгах татваргын шугамын газар чөлөөлөх нүүлгэн шилжүүлэх ажлын төлөвлөгөөний хэрэгжилтийг удирдан зохион байгуулах хорооны бүрэлдэхүүн Чингэлтэй Сонгин Хайрхан дүүрэгт газар чөлөөлөх нүүлгэн шилжүүлэх төлөвлөгөөг хэрэгжүүлэх ажлын хэсгийн бүрэлдэхүүнийг тус тус батллаа гэж нийслэлийн засаг даргын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс мэдээллээ. Дараагийн мэдээ. Нийслэлийн ажил үйлчилгээ чанар хүртээмжийг иргэдээр үнэлүүлэхэр болжээ. Нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудын ажил үйлчилгээний талаар иргэдээс үнэлгээ авч цаашид ажилдаа тусган хэрэгжүүлэх зорилгоор 2014 онд иргэдэх хэрэглэгчдэд үзүүлсэн төрийн ажил үйлчилгээ бодлого шийдвэрийн чанар хүртээмжийн талаар хэрэглэгчдийн үнэлгээг тооцох санала суулгыг энэ сард зохион байгуулахаар болсон байна. Нийслэлийн засаг даргын А167 тоот захирамжийн дагуу санал асуулгын дүнг 4-р сарын 1-ний дотор нийслэлийн удирдлагын зөвлөлийн хурлд танилцуулж Монгол Улсын засгийн газрын хэрэг эрхлэх газарт тайлагнах юм. Энэхүү санал асуулгын дүнг цахим хуудсанд байршуулах бөгөөд иргэд цахим хэлбэрээр санал өгнө гэж нийслэлийн засаг даргын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс мэдээллээ. Дараагийн мэдээ. Үзүүлэх сургалтад 446 компани хамрагджээ. Мэргэжлийн хяналтын ерөнхий газраас зохион байгуулж байгаа хүний төлөө зөв тус сарын аяны орон даяар эхлүүлэн нийслэл орон нутгийн мэргэжлийн хяналтын газруудад төлөвлөгөө гарган ажиллаж байна. Энэхүү аян эхэлснээс хойш улсын хэмжээнд барилга зам тээвэр холбоо шингэрүүлсэн шатдаг хийзэрэг чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 446 ажил хүн нэгжийг хамруулан үзүүлэх сургалтыг зохион байгуулж зөвлөгөө өгч ажиллажээ. Аяны явцад барилгын ажлын талбайн зохион байгуулалтыг оновчтой төлөвлөх, аюулгүй байдлыг хангуулах чиглэлсэн үзүүлбэр мэдээлэл хийж туршлага хуваалцсан байна. Дараагийн мэдээ. Галунтрах ангиудын зэрэглэлийг нэмэгдүүлэхэр болжээ. Монгол Улсын Засгийн газрын 2015 оны 3-р сарын 9-ний өдрийн хуралдаанаар гамшигт хамгаалалт тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Засгийн газрын 2014 оны 51-р тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай тогтоолын төслийг Монгол Улсын Засгийн газрын 2015 оны 3-р сарын 9-ний өдрийн хуралдаанаар хэлэлцүүлсэн нь дэмжигдсэн байна. Мөн гамшигт хамгаалах улсын албадыг шинчлэн байгуулах тухай Засгийн газрын тогтоолын төсөл батлагдсанаар Засгийн газрын 2012 оны 186-р тогтоол хүчингүй болж гамшигт хамгаалах улсын 12 албан шинчлэн байгуулагдаж ажиллахаар болжээ.
Засгийн газрын 2014 оны 387 дугаар тогтоолоор цөмийн энергийн газрыг татан буулгасантай холбогдуулан цацрагийн аюулаас хамгаалах албыг гамшигаас хамгаалах улсын албадын бүрэлдэхүүнээс хасаж мэрэгжлийн хяналтын асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагад харьяалуулан мэрэгжлийн болон цацрагийн хяналтын алба нэртэйгээр шинжлэн байгуулад байгаа юм байна. Дараагийн мэдээ. Өнгөрсөн хоногт гемт хэрэг зөрчлийн 1320 дуудлага мэдээлэл бүртгэгдсэн байна. Өнгөрсөн хоногт цагдаагийн байгууллагад иргэд аж ахуй нэгж байгууллагаас гемт хэрэг зөрчлийн 1320 дуудлага мэдээлэл бүртгэгдэж гемт хэргийн шинжтэй 56 үйлдэлийг холбогдох нэгжүүд шалган 38 хэргийн эзэн холбогдогчийг илрүүлжээ. Улаанбаатар хотод золгүй байдлаар нас барсан 4, Булаах 2, Хулгайн 25, Бусдын бид гэмтэл өчрүүлэх 2, Танхай 8, Зам тээврийн хэрэг 11, Осол 15 гарч 13 хүн гэмтсэн байна. Дараагийн мэдээ. Эхийн сүү орлуулагч бүтээгдэхүүний тухай хуулийн хэрэгжилт хангалтгүй байгаа талаар мэдээллээ. Нийслэлийн мэрэгжлийн хяналтын газарт ирүүлсэн мэдээллийн дагуу зарим аж ахуй нэгж иргэдийн үйл ажиллагаанд шалгалт хийхэд Японы улсын Бакодо компани Хайха Гүмгүм нэрийн их эрсдэлтэй ангилалд хамаарах эхийн сүв орлуулагч бүтээгдэхүүн нь гаалийн байгууллагууд нэвтрүүлэх барааны мэдүүлэгт мэдүүлэхгүйгээр хийлээ гүний мэрэгжлийн хяналтаас гадуур оруулж ирж байгаа нь тогтоогдсон байна. Энэхүү бүтээгдэхүүнийг аж ахуй нэгж иргэдэн барилгын материал аж ахуйн болон гол сайхны худалдаа хумсны маникюр зэрэг зөвшөөрөгдөөгүй зэгт худалдаалдаг бөгөөд шошгийн мэдээлэл нь Япон хэл дээр эмчийн зөвлөмж санамж наагдаагүй чанар аюулгүй баталгаажилтгүй худалдаалагдж байгааг анхааруулжээ. Худалдан авагч хэрэглэгчдэд нираа хүүхдийн хоол тэжээлийг худалдан авахтаа баталгаатай хүнсний сүлжээнээс эрүүл ахуй хадгалалтын горим хангагдсан нөхцөлд хаяг, шошго, баглаа бодол, шинжилгээний сорилтын дүнг баталгаажуулсан дагалдах баримтыг нягтлан шалгаж худалдан авахыг мэрэгжлийн байгууллагаас зөвлөж байна. Гадаад мэдээ. Нэг цагийн хөдөлмөрийн доод хэмжээг нэмэгдүүлэх талаар хилэлцэхэр болжээ. Солонгос улс 2015 оны хөдөлмөрийн доод хэмжээг 7.1 хувиар нэмэгдүүлэн 5580 вон болгон өсгөсөн хуулийг баримтлаж байгаа билээ. Энэ нь ажлын 8 цагаар тооцвол өдөртөө 44640 вон, сард 1,166,220 вон бөгөөд долллараар тооцвол жилдээ 12,038 доллар гэсэн үг юм. Дэлхийд өндөр хөгжилтэй гэгдэх Австрали улсад нэг ажилчны жилийн орлого дунджаар 38,839, Францад 22,788, Англид 22,266, Японд 16,043 доллар тус тус байгаа бөгөөд Солонгос улс нь өндөр хөгжилтэй 25.1-д тооцогдож байгаагийн хувьд нэг цагт олгодог хөдөлмөрийн доод хэмжээг өсөхийн сайн дурын байгууллагын шаардаж байгаач. Үүнтэй холбогдуулан Солонгос улсын засгийн газраас ирэх 2016 онд нэг цагт олгогддог хөдөлмөрийн доод хэмжээг одоо баримтлаж байгаа 5,580 вонос 6,000 вон давтал өсөхгөр хилэлцэх болно гэсэн байна. Дараагийн мэдээ. Венесуэлийн албан тушаалтнууд Америкийн нэгдсэн улс хориг арга хэмжээ авсан байна. Венесуэлд хүний эрхийг зөрчсөн гэж буруутхан Өмнөд Америкийн энэ улсын 7 албан тушаалтнд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама хориг арга хэмжээ авсан байна. Цагаан урдны мэдэгдэлд Венесуэлийн засгийн газар улс төрийн өрсөлдөгчдөө дарахын тулд айлгын сүрдүүлэх нь улам нэмэгдэж байгаад Америк нэгдсэн улсын удирдлага сэтгэл түгшиж байна гэж. Улс төрийн бүх хоригдол тэдний дотор сөрөг хүчний удирдагч болон оюутнуудыг суллахыг Венесуэлийн ерөнхийлөгч Николас Мадурогийн засгийн газарт цагаан урдан уриалсан байна. Долон албан тушаалтны Америк нэгдсэн улс дахь дансыг хааж тэднийг Америк нэгдсэн улс руу нэвтрүүлэхгүй байх тухай онцгой зэрэглэгийг ерөнхийлөгч Обама гаргажээ.
Өнгөрсөн оны 2 дугаар сард ерөнхийлөгчийг эсэргүүцсэн томоохон жагсаалын үеэр жагсагчдыг хүчээр тараасан Венесуэлийн цагдаа болон тагнуулын газрын удирдах албан тушаалтнууд болох 7 хүнд 20 гарах хэмжээ авсан гэж Монцо Мэгийн талаас мэдээллээ. Дараагийн мэдээ. Ливд гадаадын иргэдийг хулгайлжээ. Лалын улс бүлгэлийн босогчд Ливийн нефтийн орд руу халдан 9 гадаад ажилтныг хулгайлж 8 хамгаалагчийг хөнөөсөн гэсэн мэдээлэл гарчээ. Австрийн албаны хүмүүсийн хэлснээр Филиппиний 4, Австри, Бангладеш, Чех болон Ганийн тус бүр 1 иргэн хулгайлагдсан байна. 9 дэх нь аль улсын иргэн болох нь тодорхойгүй байгаа ч. Альганий нефтийн орд руу лалын ус алдсан гэж Австрийн гадаад хэргийн яамнаас мэдэгдсэн бөгөөд нийслэлээ Тирополи хотоос зүүн өмнөд зүгт 700 км зайтай орших орд өнгөрсөн 7 өдрийн баасан гарагт халдлаганд өртсөн гэж Ливийн армийн төлөөлөгч BBC телевизэд мэдэгджээ. Хамгаалагчдыг цаазаар авахыг харсан нэг ажилтан зүрхний шигдээсээр насварсан гэж Монцо Мэгийн талаас мэдээллээ. Валютын ханшийн мэдээ. Монгол үнкний өнөөдөр ханшаар 1 ам долларыг 1983 төгрөгөөр худалдан авч 1993 төгрөгөөр худалдаж байна. Солонгосто Кри Эксченж банк 1 ам долларыг 1101 вуоноор худалдан авч 1141 вуоноор худалдаж байна. Цагаагаар мэдээ. Зүүн зүгийн нутгаар үлшин, бус нутгаараа багавтар үлтэй цас орохгүй, салхи зүүн зүгийн нутгаар баруун хойноос, бус нутгаар баруун өмнөөс секундэд 5-10 метр, дарагтын хотгор болон эдэр тис холын хөндөйгөөр 8-13 хэм, эгүүр орхон сэлэнг хараа юруу, туул, тэрэлж, хэрлэн, онон, халх голын савгазраар 5-10 хэм хүйтэн, алтан өвөргө болон говийн нутгаар 1 хэм хүйтнээс 4 хэм дулаан, бус нутгаар 1-6 хэм хүйтэн байна. Улаанбаатар хотод багавтар үлтэй цас орохгүй, өдөртөө хасах 4 хэм, шөнөдөө хасах 19 хэм байна. Өдрийн наран 7 цаг 22 минутанд, мандан 18 цаг 40 минутанд жаргана. Та бүхэнд МЖЛ радио циком сайт дээр нийтлэгдсэн мэдээ мэдээллүүдээс танилцууллаа. МЖЛ радио мэдээний алба харилцагт Солонгост 1-78-19-19-41, Монголд 77-1-19-41. Мэдээг үнсэн Батөчрийн галсан дутуу. Үнэн. Үнэн. Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖЛ радио мэдээ.